Загвар нэмэлт төрүүлсэн та бүхэнд хүрч байна. Тэгэхээр Монгол улсын ерөнхий сайд хүрэн сэхэн ивэлдор мэрэгжлийн боловсрол сургалтын салбарын багш нарын анхан дугаар зөвлөгөө өнөөдөр боллоо. Зөвлөгөөнөөр багш нарын мэрэгжлийн ур чадварыг дээшлүүлэх, төгсөн гарч байгаа хүмүүсийг ажлын байраар хангах зэрэг салбарын уялдаа холбоог сайжруулах боломж шийдлүүдийн тухай хэлэлцсэн байна. Улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагаас дийлэнх хувь нь аж үйлдвэрийн чиглэлээр мэрэгжилтэн бэлтгэж байна. Мөн барилга тээврийн салбар өндөр хувийг эзэлж байгаа маа. Харин уул уурхай болон үйлчлэгээний салбар 5-7 хувийг эзэлж байгаа маа. Аймаг орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагуудыг бүсчлэн хөгжүүлж тухайн аймгийн онцлог тохирсон салбарын мэрэгжлийг төлхөө бэлтгэх нь чухал байгааг зөвлөгөөнд оролцогчид илэрхийлж байлаа. Сургуулийг бүрчлэх тухай нэлээ яригдж байна. Ийм учраас энэ чиглэлээр бол Хөнтэй аймгийн юу политехник коллеж зүс хайртай одоо хөдөө аж ахуйн чиглэлээр одоо хөгжүүлнэ гэсэн ийм төлөв хандлага бол гарч байна. Орчны хөндлийн аяж журлын одоо бас гол одоо манай аяж журлын одоо нэгтгэж байгаа бүс учраас ер нь бол цаашдаа аяж журлын чиглэлээр ангиан нэлээ өргөдгий. За мөн энэ дээр бол онцгой анхаарч аяж журлын одоо ухтагчаас авах хөтөч гэдэг одоо энэ усууд одоо мэрэгжлийн одоо үнэлттэй болох мэрэгжлтэй болох за мөн одоо хилний асуудалтай нэлээ анхаарах юм шаардлагатай байна. Ойлчин одоо өсчин мэрэгжил бол автомашин засварчин мэрэгжлүүд бол хүнд машин механизмын операторчин гих зэрэг болсон нэлээ олон мэрэгжлүүд эрэлт хэрэгцээ байгаа нэлсэтийн байдлаас харахад бол бас тодорхой харагдчихэд. Засгийн газар мэрэгжлийн боловсролын багшийн цалинг сүүлийн 2 жилд 40 орчим хувиар нэмж үрдөнгөө урамшууллыг сэргийн 10% хүргэсэн. Мөн багш ажиллах стыг тэтгэврт гаргахад нь төрийн жинхэнэ албагч айдал 36 хүртэл сарын 1 удаагийн буцалтгүй тусламж олгохоор болсон юм. Цаашид ч багш нарын ажиллах нөхцөлийг нь сайжруулах, оюутнуудад олгодог тэтгэлгийн хэмжээг нэмэгдүүлэхээр зорж байна. Засгийн газраас мэрэгжлийн сургалтын байгууллагуудад залуучуудыг сурах сонирхлыг нь одоо хүүлэн дэмжиж байна. Сар тутам 100 мянган төгрөнгө тэтгэл бол олгож байгаа. Нийтдээ 35 орчим мянган залуучууд энэ одоо тэтгэлийг авч байгаа. Ирэх оноос мэрэгжлийн сургалтын байгууллаг суралцж байгаа хүүхдүүд олгож байгаа тэтгэлийг 2 дахин нэмэгдүүлж 200 мянган төгрөг хөрөгөхээр улсын төсөвийн 2020 оны улсын төсөвт тосгож бол оруулсан. Нийтдээ 80 тэрбум төгрөгийг энэ одоо тэтгэлдүү зарцуулна. Цаашид аж ахуйн нэгжүүд ажил олгогчид мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагуудтай хамтран ажиллах, ажил мэрэгжлийн чиг баримжаа олгох төвүүд байгуулах, хөгжлийн бэрхшээлтэй залуусыг сургах зэргээр идэвхтэй ажиллах шаардлагатай байгааг ерөнхий сайд хүрэлцэх зөвлөгөөнийг нээж хэлсэн үгэндээ онцлсан юм а. Том том бүтээн байгуулалтын ажилтнууд уулуурхай, төмөр зам, хавц зам, дэд бүтэц, цахилгаан станц гэдэг олон том бүтээн байгуулалтын ажилтнууд хөдөлж эхэлсэн. Бидний өнөөдөр мэрэгжлийн болсон хүчин төлөвлөж байна. Энэ бүхний хандлагыг хэрэгжүүлэхэд эрхэм хүндэт багш нар таавал хүмүүс хамгийн чухал хүмүүсээ гэдэг юм одоо ч дахин тодтож хэлхийг хүсэж байна. Цаашдын бүтээн байгуулалтад цаашдын баялаг бүтээгчнийг бий болгоход чухал ач холбогдолтой зөвлөгөө болж байна гэж үзэж байна. 2018 онд мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагыг төгсөгчдийн 62% нь ажлын байртай болсон нь өмнөх 4 жилийн дунджаас 7% өссөн үзүүлэлт юм а.